амьдралын агаарын бохир хүнсний бохирдлыг одоо шийдэх хамгийн одоо зөв арга бол орон сууцлах л та. А гэхдээ бол тодорхой одоо манай улсын төсөв бол нийт манай эдийн засгийн одоо хязгаарыг бид нар ойлгож байна. Нийтдээ одоо 150 сая орон сууц барих гэхэд дур яж одоо 30 их найд төр хэрэгтэй гэвчлэн тооцоонод байгаа. Тэгэхээр одоо бусад их үүсвэр ялангуяа одоо ногоон хөгжлийг дэмжигсэн аль эсвэл одоо өөр хямдхан их үүсвэр эсвэл одоо хувийн хвшлээгээ хамтарч яаж одоо 100 150 мянган орон сууцыг барих вэ гэдэг тийм дээр судалгаа байна. Миний бодлоор бас одоо нүрс хүчлийг бууруулах толботоо нөгөө карбон кредит авч тодорхой хэмжээгээр бас их үүсвэр татчих болдог юм байна л дээ. Гэтэ тэр нь одоо Парисын протокол, Токийн протокол эдрээ судалж байгааг ямар харьцааны гэдэг нь харах зүйл бодож байна. Энүүн дээр судалсан ямар нэгэн тооцоо судалгаа байна гэж асууя. Хоёрт нь бол дулааны хүүсвэрийн талаар бас бат өмөр гишүүн хэлж байна. Энэ инновац технологи болоод дэлхийд бас гараад ирсэн байна. Тэгээ нэгдсэн сүлжээхээс илүүд тийм одоо дид бүтцүүдээр хөгжүүлэх хамгийн зөв гэж харагдаж байна. Ялангуяа одоо сүлд харахад бол Вен улс, Мюнхен улс гэх мэтэн одоо улсууд бол тийм нэгдсэн дид бүтцээсээ салаад энэ газрын дулааныг геотермалор дид бүтцээ хийгээд байна л дулааны их үсвэрээ. Тэг өнөөдөр технологи сайжирчээд нөгөө тэр нь нэлээд хямд их үсвэрт олцсон. Тэг Мюнхен хотын харахад судлахад уншихад бол ерөнхийдөө 1.7 сая доллараар 4000 айлын үрхийг халаах тийм дид бүтц бүрэн хэрэгжүүлээд байна л да. Тэгэхээр энийг бол Монгол нэвтрүүлэх болцоод бол альс уу судалгаа хийсэн дэ судалгаа байна уу өнөөдрийн хувьд. Ялангуяа нөгөө нэг өрөмтөхөр 1 метр өрөмтөхөд 7-оос 4 градусаар хэрвээ газрын дуудах гүн нэмэгдүүл тэр нь бүрэн одоо эдийн засгийн хувьд ашигтайж гарддаг. А тэгэхэд бол Монгол яг харьцуулж харахад бол одоо өнөөдөр үйлдвэрлэж байгаа дулаан 1 кг-аар нь бодвол өнөөдөрөөс бол барин 8 дахин Герман улсад, Австри улсад хэрэгжүүлээд үйлдвэрлэдэг дулаан 1 кг-аар нь бодход. Тэгэхээр энэ дээр одоо судалгаа хийсэн тал байдгүй ч асуу энэ хоёр асуудал байна. За баярлалаа. За, доллараа сайдруулъя. За ялангуяа гэр хорооллогд бол нэг орлогод нийцсэн орон сууц гэдэг юм чинь л одоо хэрэгжихээс өөр аргагүй болчиход байна. Одоогийн ипотекийн зээлийн санхүүжилтийг авж байгаа байдлыг ингээд судлаад үзэхэд дийлэнх нь орлогын боломжтой 2-оос дээш сая төгрөгийн орлоготой иргэдэл байгаа байхгүй юу. Тэгээ гэр хорооллогийнх нь дийлэнх нь одоо бага орлоготой. Тэгэхээр энийг яах юм бэ гэж. Тэгэхээр энэнгээр бид нар засгийн газарт ойрын хугацаанд бол энэ оны ер нь одоо төгсгөлөөр энэ орон сууцны санхүүтийн ерөнхий концепцийг бол засгийн газраас батлах байна. За бид нар бол энэ орлого багтаа иргэдэд бол аль болох хямд орон сууцыг барих тэгтээ мөн төрөөсөн орон сууцны тогтолцоог л одоо хэрэгжүүлэх гэж бодож байна. Хөгжлийн бэхжилттэй иргэд ахмад настангууд бол олон жил төрөөсөлдөг. Тэр орон сууцны тогтолцоонуудыг одоо хэрэгжүүлнэ гэж ингэж төлөвлөж байна. За энэ бол дэлхийн нийтийн бас нэг чиг хандлага. Тэгээ ер нь хямд орон сууцыг бол төрөөс бариулдаг тогтолцоор. Нэг хэсэг одоо тэгэл шуугиан гархал байх л төр хувьтай зэрэгцлээ гэл. Арилжааны маягаар орон сууц бариулад явах юм бол тэр гэр хорооллын иргэд худалдаж авч чадахгүй. Тийм учраас төрийн орон сууцны корпорацн захиалаад аль хямд байдлаар барих асуудлыг бол одоо анхаарна гэж. За дулаан хангамжийн асуудал дээр бол ер нь янз бүрийн их усрээс гадна бас нэг анхаарах ёстой юм бол дулаан алдагдлыг орон сууц хамгийн чухал байхгүй. Одоо бид нэр бүх байрныхаа дулаан алдагдлыг шийдэж чадах юм бол ахаад нэг станц дулааны станц гаргаад ирч чадна. Бид нар зүгээр үйлдвэрсэн дулааныг салхинд хийсгээ сууж гард тун байгаа байхгүй. Тийм учраас энэ дулаан алдагдлыг орон сууцчлуулах дулаан алдагдлыг болох чиглэл нин тэргүүнд бид нэр анхаарах шаардлага байна гэж. За хоёрдугаар нь бол бид нар тэр янз бүрийн юмнуудыг судалж үзэж байгаа. Жишээлбэл одоо Европын сэргийн босголтын банк, Дэлхийн банк, тэгээд Нүбийн байгууллагуудтай хамтраад бас энэ сэргээгдэгч хүчийг ашиглах энэ болцоонуудыг нэлээд судалж байна. Тэр газрын гүний дулаан бүртгэл өндөртэй болно. Тэр бас жоохон төвхтэй. За манайх бол маш их нартаа нарлаг орон байхгүй. Тийм учраас нарыг л ашиглах боломж харьцангуй илүү. Тэгээ өдөр нь нарыг усаар халаагаад тэрийг нөгөө газрын хөрсөнд болцсон
нөөцийн савнд хадгалчихдаг. Тэгээ тэрийг ингээ эргэлдүүлээд өдр халагаал шөндөө эргэлдүүлээд өдр халагаад байдаг. Энэ технологиг бид нэр хит памп гэд мөн бас одоо ингэж хосломч хэрэглэх технологитой хамтруулаад туршиж үзье гэдэг энэ саналыг бол бид нэр олонсын байгууллагуудтай нэлээ яриад явж байна. Энэ бол хамгийн богцтой хэрэглэж болох юм технологи. Бид нар сонгин хайрхын дүүргийн арын бас одоо нэг яг нэгдүгээр хорлын арт талд нэг тодорхой хэсэг айлууд дээр бол юм зураг төсөв хийчихэд ингээ явж байна. За энэ хэрвээ ингээд амжилттай болоод явах юм бол бид нар түрүүн нэмний хэлсэн өндөрлөг газрууд дээр дулааны чухам очих болцоогүй газрууд дээр бол бид нар одоо энэ сэргээтгч мөчний их усрийг нарыг ашигласан энэ технологиудыг нэвтрүүлэх чиглэлд бол туршилт хийж үзнэ. Би нэг бол бүрэн боломжтой хамгийн одоо байж болох ийм зүйлээ гэж бодож. Ялангуяа манай сумдуудын дулааны асуудлыг бид нар ингэж шийдэх ёстой. Маш өндөр зардалтай шийдэж байгаа шүү одоо бол. Ийм нартаа орон мөртлөө бид нар тэрийг ашиглаж чадахгүй. Хэрвээ нараар одоо бид нар шийдэх юм бол бүх сумдын дулааны асуудлыг маш одоо хямдханаар шийдэх юм болцоо бол өнөөдөр дэлхийн технологийн хувьд шийдэл нь гарчихсан юм байна. Энийг л одоо ашиглана гэсэн юм бодолтой байна. За, нэмч хэрүүлээд гол сайхан дараа. За. Ажлынхаа 85 дугаар микрофоныг. За, Нэслэ орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал гол сайхан Батчуур гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За, Нэслэлийн хувьд одоо олон улсад хэрэгжиж байгаа ногоон орон сууцны чиглэлээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг бас судалж үзэж байгаа. Ингээд нийслэлд бол орлогод нийцсэн ногоон орон сууц төслийг бас Баянзүрх дүүргийн 19-р хороо, Сонгон Хайрхан дүүргийн 9-р хороон дээр бас Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй 114 сая төгрөгийн 1500 айлын орон сууцны төслийг бас эхний ээлжийн 880 айлын төслийг бас эхлүүлээд явж байгаа. Энэ төсөл маань бол одоо эрчим хүчний хэмнэлтэд сэргийгдэх эрчим хүч ашигласан цэвэр бохир усны хэмнэлтэд ийм бас энэ жижиг ногоон орон сууцныг одоо хөгжүүлэх зорилгоор хэрэгжиж байгаа төсөл байгаа. Мөн одоо бид цаашлаад энэ дэдвүүдийг төшгөлсөн гэр хорооллыг орон сууцчлуулах энэ төслийн хүрээнд бас уур амьсгалын ногоон сангаас 95 сая долларын санхүүжилтийг бас одоо дэдвүүд хөгжүүлэх орон сууцны төсөлд оруулахаар энэ дэдвүүдийг төшгөлсөн төслийн хэмжээнд хийгдэх нийт 12 мянган айл орон сууцны 30-аас доошгүй хувьд нь энэ ногоон орон сууцны технологиг одоо хэрэгжүүлсэн ийм орон сууцны төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр явж байгаа. Одоо ингээд төвлөрсөн дэд үтсийн хангамж одоо хүрэлцээгүй байгаа ийм нөхцөлд бол бид хэсэгчлсэн болон бие даасан инженерийн дэд үтсийг одоо хөгжүүлэх ийм зайлшгүй шаардлага байгаа. Нийслэлийн орон сууцны корпорацийн хувьд бас төр хөвөвчлийн түншлэлийн хүрээнд бид Хабрит хаус компанитай хамтарч нийслэлийн хэмжээнд Баянзүрх дүүрэгт мөн одоо Сонгон Хайрхан дүүргийн 31-р хороон дээр одоо нарны эрчим хүчийг ашигласан эрчим хүчний хэмнэлттэй ийм хабрит хаусыг 2 айлын газар чөлөөлөд 8 айлын орон сууц хэлбэрээр 2 байршил нийт 16 айлын орон сууцны төслийг жишиг завгар маягаар одоо туршилтын байдлаар хэрэгжүүлээд одоо орон сууц бол одоо бүрэн хэлтэнд орсон эхнээсээ хүмүүс нь одоо орж байгаа. Энийг бас бид энэ өвлийн одоо яг хүүтэнд бас туршиж үзэх. Үнэхээр энэ нарны эрчим хүчээр бас халж гин үү яг одоо шаардлага хангаж гин үү гэдэг үүдэд бие даасан байдлаар одоо бас шийдвэрлэж ингэж үзээд явж байгаа. Мөн одоо нийслэлд дэд үтсийн төвүүдийг 16 ширхэг дэд үтсийн төвийн одоо байршил хэмжээ хязгаарыг одоо ингээд тогтоод хэсэгчлсэн байдлаар энэ дэд үтсийн хангамжийг бий болгох зорилгоор энэ дэд үтсийн ажлыг хийж хэрэгжүүлэхээр зорж байгаа. За, тодорхой хариулцлаа тийм ээ. За, одоо мөнхөг оюун гэж шоо.